байнгын орооны дарга ус хэллээ. Бид нар чөлөөт төс байгуулах, эдийн засгаа төрөлжүүлэх, за ялангуяа сайн ковид цар тахлын үед аялжуулалтын одоо салбарыг дамжиж дагаж одоо хөгжиж байсан манай аялжуулалтын салбар, за манай тээвэр одоо зууч, ер нь бол бүх энэ салбар тэр чигээрээ зогсон байдалд орлоо. Тэгээ үүнийг бид нар дахиж бий болгоход дэлхийн даяараа ялангуяа энэ хөрөнгө оруулалтыг татах, аялал жуулчлалыг татах дээр бол ковидын үед давхар хажуугаараа маш их бэлтгэл ажил хангасан юм бэл. Тэгээ үүний нэг ажил бол одоо нэг том бид нар хийх ёстой ажил бол энэ чөлөөт төсийг байгуулах. Бид нар одоо эдийн засгаа төрөлжүүлэх, ажлын байрыг бий болгох бүхий л боломж болцоог одоо дайчлах ёстой, судлах ёстой. Яг өмнөх өнөөдөр муу туршлагад хэдийгээр одоо байгаа ч гэсэндэ үүнийгээ сайжруулах талаар одоо тэр тусмаа өнөөдөр Улаанбаатар хотын ийм том нисхонгосны буудал, ийм том боломж болцоо энийгээ дагаад Монгол улс өнөөдөр зүүн хойд Азийн логистикийн маш том төв болох боломж болцоотой. Тэгээ үүнийгээ дагаад бид нар өнөөдөр одоо хийх хөрөнгө оруулалтад ор шийдэх гэжтэй. Хамгийн чухал зүйл бол ерөөс энд ямар санхүүгийн хэсгийг үйлчлэх юм бэ л гэдэг аягүй чухал байна. Тэгээ түрүүн 2 хоногийн өмнө хуульч дотоод хэргийн сайд ярьсан байлээ. Монголд орж ирсэн концессийн гэрээ байгуулсан гадаа түүнийг нүртэл ингээ барьж аваад зотчихдаг, дээрлэхдэг гэд хэрвээ Монгол улс ийм байх юм бол гэхдээ бид нар юуж байгуулад хөрөнгө оруулалт татахад бол хэцүү болно. Хууль хэрэгцүү оршныг үнийгээ дагаад хэрхэн яаж сайжруулах ёстой вэ гэдэг одоо энэ хаврын чуулганаар бол эдийн засгийн сэрэг хөтөлбөрийн хүрээнд бол орж ирэх юм байна гэж бас хүлээж ойлгож байгаа. Тэгээ чөлөөт төсийн энэ одоо ажил явагдаж Монгол улс ялангуяа Улаанбаатар хотын ойролцоо санхүүгийн, аялал жуулчлалын, шинжлэх ухааны за дээрэс нэмээ соёлын том юм төв болно гэж бас бодож байгаа. Тийм учраас дэмжиж байна. За, Улсын хурлын гишүүн Баттөмөр